За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За одоо хилцэгдэж байгаа хуулиас бол харахад шүүхийн тогтолцоо, за тэгээ шүүгчдийн шүүх энэ тогтолцоо зэрэг бол сайжрах юм байна гэж сайжрал бас ахиц гарах юм байна гэж ойлгож байгаа. Гэхдээ шүүхийн аливаа асуудал нь бол системийн асуудал гэхээсээ бас хүний асуудал байдаг. Тэгээ энэ дээр юу үсэж байна вэ гэхээр бодит амьдрал дээр иргэд бол маргаанаа шийдүүлж чадахгүй цаг хугацаагаар маш их хохирж байна. Тэгээ дээд шүүхийн гурван танхимд энэ статистикаас аваад үзэхэд иргэний хэрэг шийдвэрлэх тал дээр бусад одоо энэ танхимтайгаа харьцуулах юм бол 3 дахин илүү ачаалльтай ажилладаг бөгөөд иргэд өөрсдийнхөө эрхийг сэргээлгэж чадахгүй иргэний энэ танхим дээр 1.5 жил хүлээдэг тухай энэ гомдлууд одоо маш их байна. Тэгэхээр энэ асуудал хэрхэн сайжрах вэ? Энэ тухай тусласан уу гэдгийг асуух гэсэн юм аа. Абим цэцэрх. За шүүгч шийдвэр гаргадаг шүүхийн шийдвэрд мэдээж одоо хоёр талаас оролцож байгаа хэн нэгэн гомдолтой үлддэг, давж заалддаг. За тэгээд эцэст нь хяналтын шатанд очдог. Энэ процесс дээр одоо хэрхэн алдаа гаруул, яаж зас залруулах уу гэдэг асуудлаар ерөөс урд өмнө бас байгаагүй. Шүүгчний хэрэг шийдвэрлэдэг нөгөө гомдол гаргасан этгээд нэг гомдол гаргадаг. Гомдол нь явсаар байгаа дээд шүүх хэд дээд шүүхээсээ эцэст нь ёсцсон хороон шүүгч чийг гэдэг энэ чи одоо тийм үндслээ бичээгүй байна. Эсвэл одоо илтгэд хуулийг буруу хэрэглэлээ гэдэг байдлаар ёсцсон хороонд нь хамтахаар тэндний шүүгч нар сууж идэг. Шүүгч нар шийдэхтэй шүүгч нар хамгаалцдаг. Ийм бас урд өмнө юм тогтолцоо байсаа. Энэ тогтолцоог бас эвдэж байгаа энэ хуулиар. Өөрөөр хэлэх юм бол тэр шүүгчийн сахилгын хороо ажиллана. Яг шүүгч нар ажиллахтаа тийм бас үзмжээр асуудлыг шийдэхгүй. Тодорхой 40 заалтаар яг ийм юм асуудал алдаа гаргах юм бол ингэж ингэж шийднэ. А энэ гаргасан алдааг тийм үү тухайн үед нь ярихгүй байсан ч араас нь хөө хилцэх хугацаатай байна. Өөрөөр хэлэх юм бол шүүгчийн одоо гаргасан алдаа нь сахилгын хороогоор тогтоогдох юм бол түүнийг 5 жил хүртэл хугацаар тийм огцруулах та юу тийм тэнцэх тийм хариуц ногдох хэрэгтэй бол түүнийг 5 жилийн хугацаанд хөө хилцэж хариуц тооцноо. За огцруулах босдо одоо тийм хариуц тооц заалт дээр бол 2 жилийн хугацаанд хөө хилцэж араас нь хөөж хариуц тооцноо гэдэг заалт орж ич. Өөрөөр хэлэх юм бол за өнөөдөр алдаа гаргах чинь түүнийг аргалаад өнгөрөөч. А тэгээ явж ирэх болохгүй гэж бодох бололцоо байхгүй болсон. Алдааг нь араас нь хөөн хилцэж байгаад шийтгэл оногдуулдаг байх. Ийм заалтууд орж байгаа. Ингэж вэ шүүгч маань одоо шударга хэн нэгний нөлөөнд автахгүйгээр үнэхээр одоо хуулийг зөв хэрэглэж одоо шударга шүүх энэ одоо эрхийн баталгаа ингэж л хангах энэ хуулинд орж ирж байгаа. Энэ бол маш том одоо ахиц дэвшил одоо өөрчлөлт гарч ирж байгаа. За тэр ачаалльтай холбоотой асуудал бол харьцангуй одоо ачааллыг бас манай ажлын хэсэгт нэлээд сайн ярьсан юм байна лээ. Тэгээд ачаал бол харьцангуй одоо юу гэдгийг энэ хууль батлагдаад явбал нэлээд одоо боломжийн хэмжээнд шийдэгч бололцоо тавьж байгаа. Инквайри гэж нэмэр хэлчихв. За Батмурын инквайри гэж. За Ануужин гишүүнтэй санал нэг байна. За бид бол ер нь судалгаа шинжилгээ өнгөрсөн алдаа сургамж практик нөхцөл байдлаа тулгуурлаад ер нь нэг эргэж бухад хараад байлгүй урагшаа харсан хөгжил рүү чирсэн хөтөж хийсэн ийм сайн хууль гаргахыг хичээж чармааж байгаа. Хууль гэдэг бол гарах гэдэг бол нэг хэрэг чимэг төгш бол хэлсэн байдаг. Хуулийг хүн хэрэгжүүлдэг шүү. Шүүгч гэдэг чи өөрөө ярьдаг хөө шүүгч. Үнэхээр энэ хичнээн сайн хууль байгаад энэ хуулийн шаардлагад нийцэхгүй буюу энэ хөгжил дэвшил их мөн чанарыг ойлгохгүй. Тэгээд нэг өөрийнхөө явцсан сонирхолд хөтлөгдсөн одоо болж байгаа байдлаа ер нь болж ийн бүтэж ийн гэж боддог. Өөрийгөө хөгжүүл дэвшүүлэхийг бас одоо чармааддаггүй. Ийм шүүгчтэй байх юм бол энэ хуульд ихээхэн саад болно. Бид бас үүнийг тооцож харж байгаа. Энэ хуулийн сайн үр дүнгууд ирэх 5-аас 10 жилийн дараа бодиттой мэдрэгдэж эхэлнэ. Яагаад энэ хуулийн дагуу байгуулагдах хараат бус шүүхийн ерөнхий зөвлөл, хараат бус сахилгын хорооны одоо үйл ажиллагааны дагуу шүүхтийн сахилг харуулах чамбарах хэв чадваргүй цус ойртсон ийм одоо хүмүүс ер нь нэг шүүгчээр болчихъя барьчихъя гэдэг тэр бодлоосо татгалзаж эхэлнэ.
Улсын дээд шүүхийн шүүгчдэхэд улсын их хурл дээр орж ирж бүх асуудлаа шүүлгэнэ. Өнгөрсөн амьдралаа шүүлгэнэ. Хар бараа юмтай бол тэр хүн өөрөө болиё гэж татгалздаг. Ийм одоо шүүлтүүрээр орж цаашаа. За ануучин гишүүн, прочер ануучин гишүүний үнэ тодвол. За би илүү ачаалал тал дээр нь бас тодорхой хариулт авахыг хүссэн юм а. Дээд шүүхийн 3 танхим 8 гишүүнтэй тийм ээ. Тэгээ статистикаас харахад иргэний хэрэг нь 3 дахин давчаад байна. Тэгэхээр бид нар тогтолцооны хувьд сайжруулах тухай ёс зүйн хувьд яриад байгаа ч гэсэн бодит амьдрал дээр иргэд энэ ачаалал нь ямар болох юм бэ? Энийг яг энэ одоо хуулиар тодорхой шийдэж өгч чадсан юм уу? Гэр бүл салах гээл одоо гэр бүлээ салах өргөдөл өгчөөд 1.5 жил байргүй юу ч гээд гудамд хохироод байж байгаа эмэгтэйчүүд өчнөн байна дээд шүүхийн шийдвэрийг хүлээгээд. Тэгэхээр бид нар бол энэ хуулийн дээр ёс зүй тогтолцоогоо яриад байдаг. Энэ хууль чинь энэ хөрсөн дээр хүмүүст яаж хэрэгжих юм бэ? 1.5 жил, 1.7 жил ингээд хүлээгээд авах юм уу? Энэ 8 гишүүдийн чинь энэ тооны хуваарлтын тогтолцоо нь өөрө хөрсөн дээрээ хэр бууж байгаа юм бэ гэдэг дээр тодорхой хариулт өгнө үү? Баярлалаа. За, сандгийн мэмцэгт хууль зүйн байгуулалт орох. Ачаалалтай холбоотой дагаж гарах тогтоол байгаа улс их хурлын. За энэ дээр одоо ер нь бол үндсэн хуулинда шүүхийн тийм үү шударгаар хараат усаар үйл ажиллагаа явуулах эдийн засгийн баталгааг төр хангана гэсэн үндсэн хуулийн заалттай. Өвөнтэй холбоотойгоор бас ер нь бол шүүгчийн ажлын байрны нөхцөл, шүүгчийн одоо тийм үү шүүх байрнуудын хангамж хүрэлцээ үнэхээр одоо сул байдгийн байна лээ. А үүнтэй холбоотой үнийг дагаж их хурлаас тогтоол гаргаж байгаа засгийн газар чиглэл өгөөд энэ шүүгчийн одоо ажиллах орчин нөхцөл энэ байр хангамжийн асуудлыг бол шийдээрэй, шийдэх ёстой шүү гэсэн юм чиглэл өгч байгаа. Энэ хүрээндээ үндсэндээ бол шүүхийн одоо ажиллах орчин нөхцөл бол одоо илүү одоо сайжирна гэж үзэж байгаа. Өнөөдөр үнэхээр одоо ачаал ихтэй нэг байранд маш их шахалтаж ихэлдэж суудаг ийм одоо байдлууд байж байгаа. За нөгөө талаас шүүгчдэр одоо ноогдож байгаа хэрэгтэй холбоотой асуудлаар бол шүүхийн одоо тийм үү ерөнхий шүүгчд нь танхим одоо сэлгэж одоо хоорондоо хуваарил. За одоо эрхэм гүшүүн Төмөр Баатарын